Байна уу? Байна уу? Аа, сайн байна уу? Учрал чимэг мөн үү? Тийм байна. Аа, за, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна та? За, сайхан өнгөрч байна. За, танд одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэнд онлайнаар аажигоос холбогдсон байгаа юм аа. А, энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайртай аав Цэнд аюушаас нь мэндчилгээ илгээсэн байгаа юм аа. За, Тэгээ аавынх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн юм. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. Үүний өмнө хамгийн хайртай охиндоо энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг охиндоо хүргэе. Миний охин хүсэл мөрөөдлөөрөө чигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлэглэн хан хорвоог үргэлж сайхан нэмсэглээрээ гэрэлтүүлж гээгүүлж яваарай. Аав нь ухаалаг ийм хөөрхөн охинтойдоо үнэхээр их баяртай явдаг. Охиноороо бас хаан ч явсан бахархаж явдаг юм шүү. Өнөөдөр охиныхоо төрсөн өдрөөр нь хамт байж чадаагүй хол байгаад аавыгаа үнэхээр их уучлаарай. Миний охин аавдаа болон дүү нартаа үнэхээр мундаг эгч шүү. Аав нь охиноороо үнэхээр их бахархаж явдаг юм шүү. Удахгүй очихоороо охинтойгоо хамтдаа төрсөн өдрийг нь үнэхээр сайхан тэмдэглэж өгнө. Охиндоо хязгааргүй хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гээд дуучин Болдбаатарын охинтойгоо дуулсан Ухаан цэцэг хоёр хэмээх аав охины тухай сайхан дууг танд зориулсан байгаа юм аа. За. За, үеэ аавынх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Танд төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай охин Учрал чимэгтэй төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ухаалаг хөөрхөн охиндоо хязгааргүй хайртай шүү гээд хайртай ааваа Цэнд аюушаас нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бид нараа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай аавдаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Байна. Аавдаа хайртай шүү. Үнэхээр баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Таны амьдралын нуруугийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. За. За, маш их баярлалаа. Баяртай. За, баярлалаа.